Мэдээр хүлжилж байна үзэгч те. Тэгэхээр Rio Tinto Group-ийн гүйцэтгэх захирал Sam Walsh за энэ сарын энэ 7 хоногийн сүүлээр Монголд ирэхээр болсон байна. Оюутгын компани энэ сард 1 сая дах тон баяжимлаа үйлдвэрлэж экспортлсон бөгөөд за үүнийг тохиолдуулан оюутгын компани ажилчдад баяр хүргэхээр ирж байгаа хэмээн их сурулж мэдээлж байгаа юм аа. Тэрээр бэм гарагт ирээд ням гарагт буцнаа гэж Mongolian Mining журнал мэдээлж байгаа юм аа. За Sam Walsh Монголын төр засгийн удирдлагуудтай албан ёсоор уулзалт хийх талаар тодорхой мэдээлэл байхгүй байгаа юм. Өнгөрсөн 9-р сард түүнийг Монголд ирж засгийн газартай санам жижигт гарын үсэг зурх талаар яригдж байсан ч засгийн газартай тохиролцож чадаагүй улмаас цуцлагдж байсан юм аа. За Sam Walsh Монголд 2-р удаага ирж байгаа нь юм. Урд нь Rio Tinto-гийн төмрийн хүдрээ салбарын захирал байхдаа Rio Tinto-гийн захирлуудын хамт за оюутгын төсөлтөд танилцахаар ирж байсан удаатай байлаа. Дашрамдуулахад оюутгын компани за төлөөлөлийн удирдах зөвлөл, техник эдийн засгийн үндэслэлийн шинжилсэн хувилбарыг хүлээн авч Эрдэс соёлын мэрэгжлийн зөвлөлд хүргүүлэхээр мэдэгдээд байгаа юм. Rio Tinto-гийн гүйцэтгэх захирал Sam Walsh Монголд ирэх талаар оюутгын компани хэвлэл мэдээллийн ажилтан ганц зоргоос тодруулахад Sam Walsh захирал Монголд хараахан ирээгүй байгаа. Энэ лондгийн сүүлээр ирнэ. Гэхдээ манай улсын засгийн газрын гишүүд олоод ерөнхий сайдтай уулзахгүй. Харин оюутгын компаниг өнгөрсөн 1 сая тон баяжмал экспортлсантай холбоотойгоор ажилчдтайгаа уулзаж баяр хүргэхээр ирж байгаа гэлээ. Монголын хөгжлийн үйлдвэрлэлийн судлаачид эдийн засгчид хамтраад урагшаа 5-7 санаачлах төслийг боловсруулсан байна. Иргэний нийгмийн байгууллагаас боловсруулсан энэхүү төсөлд өмнөх төслүүдэд орхигдсон ашиггүй хэлбэрээр тусгасан гол асуудлуудыг хууль тогтоомжид нийцүүлэн төсөлтөд тусгаж оруулсан юм байна. Монгол улсын эдийн засгийн хямрал улам хүндэрч ард иргэдийн амьдрал өдрөөс өдөрт доройтож байгаа учраас энэхүү хямралаас гарах арга замыг зарим эдийн засгчид судалсан байна. Ингээд 5-7 төсөл дээр тулгуурлаад гацаанд ороод байгаа энэхүү төслийг хэрхэн цаашид хөдөлгөж үр шимийг нь Монголын ард түмэнд яаж хүртэх тухай гаргалгаа гаргажээ. Нэг тэргүнд 1072 ширхэг хувьцааны ноогдол ашгийг өгдөг болох асуудлыг шийдэх ёстой гэлээ. 1072 хувьцааг тосгоо оруулаагүй. Энэ бол нэгдүгээр хамгийн одоо нэгдүгээр тавих хэвээр асуудал энэ шийдэгдэх шинжгүй байсан учраас энэ бол одоо зөвхөн энэ байхад хангалттай 5-7 одоо явуулахгүй байх нь. А нөгөө талаас төмөр замын асуудал бол одоо хууль тогтоомжид нийцэх гэж би яриад байгаа юм л да. Энэ төрийн өмчт байх хэвээр. А төрийн өмчт байх хэвээр гэдгийг бүр маш нарийн заагдчаад байтал энэ хувийн компаниа бариулад ялангуяа тэрийн гадны компани эзэмшээ гадны компани шүү. Эзэмшээ 30 жилийн дараа төрж шилжүүлнэ гэдэг нь бол ерөөсө шууд утгаар бол хууль тогтоомжийг зөрчиж байна гэж үзэж байна. Тэгэл 3 дугаарт нь улсын хурлаар хэлцүүлэх ёстой шүү дээ. Би тэр хэлээ тэр гачуутын ордтой харьцуулж нэг үзлээ. А нөгөө талаас энэ бол гачуутын ордтой харьцуулдаг нь болохоор зүгээр логик утгаараа. А нөгөө талаас хууль тогтоомжиндөө тэргүй 5 толгойчин өөрөө стратегийн ордууд оруулнаа байна гэж заачсан байгаа шүү дээ. Би тэр гаргаад ирж байгаа энэ дотор бичсэн байгаа байхгүй. Гэтэл энэ чинь ерөөсө шууд засгийн газар нь өөрөө шийдэн засгийн газар газартаа зүгээр нэг сайд одоо ингээд шийдэд явна гэдэг нь болж байж болчихгүй асуудал. 5 толгойн нүүрсний урхай нь 7.4 тэрбум тонны коксчх нүүрсний нөөцтэй. Уул урхай төшгөлсөн эдийн засгийн улсууд уул урхайгаа төрийн мэдлэлтэй байлгадаг. Харин 5 толгойн ордын талх хувь нь төрийн мэдлийн бус өөрөөр хэлбэл шинхэ группийн мэдлэлт байгаа гэдгийг эдийн засагчид тогтоожээ. За тиймээс тус ордыг төр эзэмших нь зүйтэй гэж эдийн засагчид үзэж байгаа юм байна. Би бас чухал ач холбогдол нь болохоор яг хоо цаанаасаа санаачлагдсан ард иргэдэд хүн болгонд хүртэх 1072 хувьцааг хүн болгонд өгнө гэсэн байгаа. Энийг болохоор сүүлийн үеийн мэдээгээр одоо энэ гэрээндээ тусагдаагүй байгаа төсөлтөө одоо энэ 20% нь 1000 хүн болгонд 1072 хувьцаа оноогдно гэсэн юм бол одоогийн байдлаар тусагдаагүй байгаа. Гэхдээ оруулна гэж яаж байгаа. А энэний ач холбогдол нь болохоор бид нэр ард иргэдэд энэ төслийн бөгөөд Монголынхаа ашигт малтныхаа баялыг тэгш хуваарлахад маш ач холбогдолтой юм а гэж бодож байгаа. Урагшаа 5-7 санаачлах төсөл нь үндэсний эрх ашгийг эрхэмлэлсэн Монголын хууль тогтоомжийн хүрээнд боловсруулагдсан төсөл гэдгээр онцлог гэнэ. Эдийн засгийн хүндрэлтэй энэ цагт тал талын эрх ашгийг хангасан зүйл заалтууд бүхий үр дүнгээ заавал өгөх төсөл болсон юм байна. Энэхүү төслийг хаврын чуулганаар хилцүүлэх ажлыг санаачлагчдын зүгээс анхаарч ажиллана гэдгээ хурлын үеэр онцоллоо. Зориултын чирэгч автомашин ашиглан тээврийн хэрэгслийг зөөж шилжүүлэх болон дугуйд үжиж байгаа арга хэмжээ шударга үйлсэл хэрэгжлийн төлөө газраас хууль босгож өчтөр мэдээгдсэн. Харин нийслэлийн засаг даргын тамийн газраас замын хөдөлгөөний нэгтрэлийг багасгах энэхүү үйлдэл нь хуулийн дагуу гэдэг албан ёсоор өнөөдөр мэдгдлээ.
автомашиныг чирэгчээр зөөвөрлөж тээвэрлэх зөвшөөрлийг гаргах эрх бүхий албан тушаалтан цагдаагийнхээ газрын дарга байдгийг хуулинд заасан. Гэтэл нийслэлийн эрдэм төлөгчдийн хурал нийслэлийн засаг дарга өөрийн эрх мэдлийн хүрээнээс хайсан журам захирамж гаргасан гэж шударга өрсөлдөөн эрхлэгчийн талаа газар үзэж байгаамаа. Тэгвэл нийслэлийн засаг даргын холбогдох албан тушаалтнууд хууль зөрчсөн хэсгтээ ийм тайлбар өглөө. Бусдын одоо зорчих хэсгээр одоо бусдын одоо эдлэх хэрэгд бол одоо ноцтой одоо хохирол учруулахаар болсон ийм одоо хууль дүрм тогтоомжийг зөрчсөн одоо хэсэгт зориулсан ийм л акт. Энэ бол нийслэлийн хэмжээний одоо хууль тогтоомжийг мөрдүүлэх, дэг журмыг сахилгадаг журмыг хангах энэ одоо үүрэг бол нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд бол байдаг. Монгол Улсын нутаг дэвсгэрийн засаг захиргааны нэгжийн тухай хуулийн 29-2, 39-р зүйлийн 1-р хэсэгт заасан заалтуудын хүрээнд мөн замын хөдөлгөөний аюулгүй байдлын тухай хуулийн 15-р зүйл заасан нийслэлийн засаг даргын аймгийн нийслэлийн засаг даргын бүрэн эрхийн хүрээнд гарсан юм захирамж байгаа. Дүнчлэн ач тээвэрлэх компаниудыг энэ ажлыг хийлгэхээр сонгохдоо өрсөлдөөний тухай хуулийг зөрчсөн гэж шударга өрсөлдөөн эрхлэгчийн талаа газар мэдээлсэн. Үнэгчсэн эсэргүүцсэн байр суурийг нийслэлээс илэрхийлж шударга өрсөлдөөн эрхлэгчийн талаа газар бол нийслэлийн захиргааны байгууллагын буруу зөвийг тогтоодог байгууллага бишээ гэж үзэж байгаагаа хэлсэн. Замын цагдаагийн газрын зүгээс ч замын хөдөлгөөнийг багчгсэн чөлөөтэйгээр урсгаад нэмэр тос болж байгаа үйл ажиллагаа гэлээ. Өнөөдөр дөрөнд бүрчж байгаа хүн 1-2% байна шүү дээ. Өнөөдөр ачигдчихж байгаа тэр автомашин 480 машин дотроос маш бага хувинд ачигдчихсэн шүү дээ. Тэдний ирэх ашиг дээр юм уу? Өнөөдөр Улаанбаатар хотод хөдөлгөөнд оролцож байгаа энэ 480,000 машин, энэ иргэдийн, энэ оршин сууж байгаа иргэдийн хууль дүрмээ биелүүлж амгалан тайван амьдрах энэ нөхцөл байдлын төлөө ингэж явах ёстой. Энэ мэт хоёр талд маргаантай асуудал гарч байгаа бол гуравдагч тал болох ачилт тээвэрлэлт хийдэг компаниуд өнөөдөр ачилт хийхгүй байгаа гэж хэллээ. Үнээс болж хохирч байгаа иргэн бидэнд тандсан тэрээр машинаа ачиулахдаа Купра хаглуулсан учраас Хастранс компанид гомдол гаргаж харин компани зүгээс хэсэг хугацаанд хууль ажиллагаа явуулахыг нь хоригдсан учраас гомдол хүлээж авахгүй гэжээ. Асуугаад энд ирсэн чинь Хастранс гэдэг компани очисан байсан. Тэгээд хэлсэн чинь Купра гарчсан артли. Тэгээ нөгөө бичлэгийн үзээгээд тэр ачин үний бичлэгийн үүсэн чинь бичлэг нь ямар шаардлага хангахгүй. Тэгээ офс дээр ирээд үүсгэсэн. Тэгээ ажилтаа болохоор амжаагүй. Тэгээ дутсад нь чинь замын нийслэлийн замын цагдаагаас манайхыг төр зогсоочин гэд. Тэгээ нийслэлийн замын цагдаагаас нь асуусан чинь манайх тийм зурм гаргаагүй гэд. Тэгээ тэр үйл ажиллагаа нь зогсчих юм шиг л. Тэгээ одоо гомдол гарахын тодорхойгүй. Бид ач тээвэрлэх үйл ажиллагаа явуулдаг хэд хэдэн компанитай холбогдсон ч ажиллаа явуулахгүй байгаа гэлээ. Харин хаанаас ажлыг нь төр зогсоох шийдвэр гаргасан тухай хэлэхгүй байна. Бид замын цагдаа цагдаа ерөнхий газар нийслэлийн хамгийн газараас асуусан ч мэдэж байгаа хүн байсангүй. Харин ачилт хийдэг компаниуд өөр хоорондоо тохирч үйл ажиллагаагаа төр зогсоосон болтой гэдэг харлагтай үлдлээ. Улаанбаатар хотын нийтийн тээврийн үйлчлэгийг боловсронгуй болох иргэдэд цаг алдалгүй шуурхай үйлчлэгээ үзүүлэх ажлыг шат дараатаагаар зохион байгуулж байна. За энэ ажлын эхлэл болгож ирэх сарын 16-ны өдрөөс эхлэн нийтийн тээврийн үйлчлэгийн цахим төлбөрийн системийг туршиж эхлэхээр болоод байна. Автомын ачааллыг бууруулах зорилтын хүрээнд нийтийн тээврийн үйлчлэгийг сайжруулж энэ шинээр хөдөлгөөний ачааллыг багасгаж эхэлсэн. Тодорхойлбол том аврын автобусыг нэгдүгээр нэгээр давуу эрхтэйгээр зорчуулж богино замын чиглэлд нийтийн тээврт үйлчилсэн. Харин одоо илүү үйлчлэгээ тал руу анхаарал хандуулж байна. Тодорхойлбол тасалбар түгээгчийн оронд автомат систем суурилуулахар бэлтгэл ажиллаа хангаж байна. Бид нар бол одоо Монгол дахь судалгаа шинжилгээний бүх ажил хийгдсэн одоо автобуснуудад суурилах тоног төхөөрөмжийг одоо Солонгост үйлдвэрлэгдэж байна. Тэгээд 4-16-наас эхлээд бол одоо троллейбусны нэг богино нэрэстэй нэг шугам их сонгоод одоо туршилтын маршрут бол явуулна. Тэгэхээр сонирхсан иргэд хүмүүс маань бол одоо туршилтын маршрутанд бол суугаад явах боломжтой. Тэгээд яг тэр үедээ зэрэгцэд бид нар бас Улаанбаатар хотод яг цахим төлбөрийн карт худалдаалах нэг одоо автобусны буудлуудад ойролцоо 450 цаг томоохон худалдааны төвүүд захуудаар нэг 50 цаг нийтдээ Улаанбаатар хотод 500 ширхэг худалдааны цаг байгуулна. Тэр худалдааны цэгүүдээс одоо иргэд маань бол төлбөрийн картаа худалдаж аваад нийтийн тээврээрээ үйлчлүүлнэ гэсэн үг. Сонжин кисрэл үүрийг хятон энэ IT систем болохоор Солонгос ч гэсэн 90 оноос хойш яг ингэж хөгжиж ирсэн. Тэгээд Солонгос улс өөрөө зөвхөн бүтээгээгүй Европлаа мигөөс одоо Америкас тэр системийг одоо хуулбарлан аваад өөрөө оронд тохируулсан одоо баг зэрэг өөрчлөлт хийгээд тэгээд одоо боловсруулж ирсэн. Одоо бол дэлхийд ерөөсөө 81 тийм болсон систем болсон. 20,000 이상 도시에는
Улаанбаатар хотын нийтийн төрийн үйлчилгээнд захим төлбөрийн системийг нэвтрүүлснээр хэрэглэгчдэд аюулгүй шуурхай ая тухтай үйлчилгээг хүргэх болно. Захим төлбөрийн картыг эргэнтаа нэг удаа худалдан авсан бол өөрийн хүссэн хэмжээгээрээ зэнэглээд автобусаар зорчих боломжтой юм. Төврийн хэрэгслийн нийтийн төврийг чиглэлдэг оновчтой болгох замаар байгаль орчин дээлтэй өргүү зардал буухаргадаг гэх мэт юм олон шийдлүүд байна. За өнөөдрийн энэ форумд Норвегиас, Солонгосоос олон мэрэгчлэнүүд ирж орж байгаа чинь олон туршилтуудаа хуваалцаж Монгол улсын бас нийтийн төврийг хөгжүүлэх, тэгээд байгаль орчин дээлтэй системийг нэвтрүүлэх тал дээр бас тодорхой дэмд тус болно гэж хэлж байна. Ухаалаг системийг нийтийн тээврийн салбарт нэвтрүүлснээр зах зээлийн эрэлтэд нийцсэн өрсөлдөх чадвар бүхий үйлчилгээг улам өргөжүүлэх юм байна. Ингэснээр нэгдсэн үн тарифыг тогтоож, хүн ам хүрээлэн буй орчинд ээлтэй эдийн засгийн үр ашигтай дэвшилтэт технологиг ашиглаж эхлэх нь. Монгол Улсын төр нийгэм шинжлэх ухаан боловсролын нэр зүтгэлтэн зохиолч Донтгийн Цэгмэд Агсны 100 насны ой тохиож байгаа юм байна. Тэрээр 1961 онд Монгол Улсыг нэгдсэн байгууллагад эвсгэхэд чухал үүргийг гүйцэтгэсэн юм. Тэрбээр 1960-1962 онд бүг найрамдах Монгол Ард Улсын гадаад явдлын амны 1-р урлагт сайд 1962-1967 онд бүг найрамдагтд Ард Улсад элчин сайдаар ажиллаж байжээ. Мөн 1951-1987 хүртэл Ардын хурлын депутатаар 10 удаа сонгогдож 1969-1973 онуудад Ардын хурлын даргаар ажиллаж байсан байна. Түүнчлэн сайд нарын зөвлөлийн орлогч даргын албыг тасралтгүй 16 жил хашжээ. За Монгол улс эрдөө нэг 13 улстай дипломат харилцаатай байсан бол Цэгмэдгүй сайд байх үед бол 30 орчим болж өсөж байсан байна. Нэгдүгээр орлогч сайд гэдэг ийм олон тушаалыг бий болгоход анх түүнд томилогдсон байна. 1960 онд. За нэгдүгээр орлогч сайдын албан тушаалд 7 хүн ажиллаж байсны анхных нь Дондгийн Цэгмэдгүй. Их сургуулийг одоо хөл дээр нь босгох гэд бол их том үүрэг одоо гүйцэтгэсэн хүн. Яг Цэгмэдгүйн ректор байх үед бол Монгол улсын их сургууль асуул хөдөө аж ахуйн дээд сургууль, амгаа ахуйн дээд сургууль тасран салсан. Ер нь Монголын шинжлэх ухаан боловсрол соёлыг хөгжүүлэхэд асар том үүрэг гүйцэтгэсэн хүн л дээ. Дондгийн Цэвэгмэдэн академич дипломат чаас гадна нэрт цохиолч хүн байсан юм. Тэрбээр хончин найдан, булшин дээр, алтайд, анхны багш зэрэг тууч найраглал роман төрвчээ. Хамаг бол дандаа л хөдөө гадаа авч явахтаа авч явна. Тэгэл тэр үедээ бол одоо тэр урт зам хол явах тэр сайхан урт замд бол их сайхан юмнууд ярьж өгдөг. Одоо тэр Монголын төөх тэгэл одоо тэр үе одоо тэр газар нутгаач их сайн мэддэг хүн байсан. Тэр газар нутгийн төөх одоо ан амьтдын тухай ингээ ярьдаг. Тэрнээс л би одоо их юм сурсан. Харин ойн хүрээнд өөрийнх нь нэрэмжит Монгол улсын багшийн их сургуулийн өмнө түүний хөшөөг барьж босохоор төлөвлөжээ. Камшас хамгаалалтуудах 3-р сарын 4-т 7 хоногийн Пөрөв гарагийн 16 цагт орон даяар зарлалтыг уламжлалтай энэ жил 5-р жилдээ манай улс орон даяар бэлэн байдлаа шалгарлаа.